Улсын хурлын сонгуулийн 13 дугаар тойрогт нэр дэвшигч Борхүүгийн Дэлгэр сайхан Дорногов аймгийн Эрдэнэ сумын иргэдтэй уулзаж тэдний санал хүсэлтийг сонсчээ. Мөн энэ үеэр Монгол Ардын намаас боловсруулсан мөрийн хөтөлбөрөөр иргэдэд танилцуулсан байна. Улаанбаатар хотоос 600 км, аймгийн төвөөс 100 км аслагдсан Дорногов аймгийн Эрдэнэ сумд Улсын хурлын сонгуулийн 13 дугаар тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Борхүүгийн Дэлгэр сайхан нутгийн сонгогчдод мөрийн хөтөлбөрөөр танилцууллаа. Дорногов аймгийн Монгол Ардын нам 2016 оны сонгуульд хөгжлийн төлөө бид хамтдаа гэсэн мөрийн хөтөлбөртэйгээр оролцож байгаа маа. Түүнчлэн улсын хурал болон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд нэр дэвшигчд багаараа ялалт байгуулах зорилготой ажиллаж байна. Эрдэнэ сумд ихэд бол 75 орчим хүүхд дотор байх тийм ээ. А бүрдэн сувил руу хатуу хүчилтэй хар зам тавьснаар одоо сүнслийн одоо жуулчлал өмжүүлэх, хүчилгээ сувилгааны жуулчлал өмжүүлэх ийм ийм хоёр том ажил хэрэгж байна. Хилэн сум болох Дорногов аймгийн Эрдэнэ суманд төмөр замын 9 зөрлөг хэсгүүд үйл ажиллагаа явуулдаг тул нэр дэвшигчд төмөр замчдтай уулзаж сонгогч дэмжигчдийнхээ үгийг сонслоо. Энэ үеэр Монгол Ардын намаас Улсын хурлын сонгуулийн 13 дугаар тойрогт нэр дэвшиж байгаа Борхүүгийн Дэлгэр сайхныг дэмжиж байгаагаа нутгийн иргэд илэрхийлж байсан ба. Нэг хийсэн юмтай хүн нэр дэвшиж байгаа болохоор бид бүгд бас их амсайтай байгаа. Тэгээд одоо гарах нь ол тодорхой. Тэгээ одоо тэрнийхин дараа одоо ингэж шугам замаар ингэж ярьж үзсэн энэ олон хүмүүсийн итгэлийг бас та бас алдахгүй байхаа гэж бид нар итгэж байгаа шүү. Цалингаа одоо тогтсон цагтаа авч байгаа тий. Энэ бол бас Балтмөр өрөө гол юм бас маш чухал бас нөлөө байгаа. Ягаад гэхээр зэрэг жилд 200 тэрбум төгрөгийн Улаанбаатар төмөр замд 200 тэрбум төгрөгийн орлого оруулж байгаа. Тэр нь бол бидний бас цалин үс нийгмийн асуудлыг шийдэхэд маш бас том бэлтгэл зорж байгаа гэж үзэж байна. Боддог. Монгол Ардын нам 2016-аас 2020 онд Эрдэнэ сумд байдаг цагаан хотгийн Аршааныг эрүүл мэндийн үйлчилгээнд ашиглах асуудлыг судалж шийдвэрлэх, бүрдэн болог бөөрийн сувлыг магадлан итгэмжлэлд оруулж, үйл ажиллагааг нь эрчимжүүлэх, сумын төвийн аж ахуй нэгж байгуулгууд айл өрхүүдийг нэгдсэн халаалт цэвэр бохир усны шугамд үе шаттайгаар холбох зэрэг олон ажлуудыг хийж хэрэгжүүлэхээр мөрийн хөтөлбөртөө тусгачээ.